Ингээд наагаад, тэгээд сүүлдээ болохоор ийм гоё байшин болно. Тэгээд энэ чи эдгэрнүүд ингээд хамаагүй ингээд жоохон юмнууд энэ дээр хийн. Тэгээд том том юмнууд энэ тийм том. Тэгээд байшиныхаа өмнө болохоор ингээд ийм олон логонууд тавиад, энэ алсан заавар минь хардаа. Ингээд наасныхаа дараа ийм гоё чихэрнүүдээр чимгэлнэ. Энэ энийг онгол онгоолгоо. За, одоо бид хоёр болохоор угсаж эхэлэх гэж байна. Бусдад аль хэдийн эхэлчих ш. Би болохоор эхлээд candy shop-ыг хийх гэж байна. Нөгөө дөрөв тэгвэл ама бусдад байшин хадгалаад нөгөө нэг нөгөө Christmas болж байгаа юм бол энэ эдгэрнүүд нэгийг хадгалан, нэгийг хадгал ингээд дөрөв дуусгаж амжих юм бол дуусна. Тэгтээ хоёрыг, тэгтээ нэгийг хийж амжих юм бол энэ тэгээд хоёрыг амжих, хоёрыг хийх юм бол, хоёрыг хийгээд тэгээд амжих юм бол тийм. Тэгвэл гур тэгвэл энэ гурван, энэ гуруула гурван хийж амжих юм бол ингээд хийн. Тэгээд тэгвэл бүгднийг хийж амжих юм бол бусдынгийг хадгална. Тэгээд байшингаа дуусгачлаа. Миний байшин ингээд урдаа Christmas tree, тэгээд хажуудтай болохоор нөгөө буг, тэгээд нөгөө бэлэг, дээвэртэй болохоор ингээд цас орцсон. Тэгээд нөгөө байшин болохоор энэ хажуу талдаа уудтай ингээд хаалгана. Хаалган дээрээ энэ чимэглэлтийг тавьсан. Тэ болов. Одоо би яг болоогүй, гэхдээ зүгээр дараа нь дуусна. Bakery, нөгөө торт зардаг газар. Энэ болохоор candy shop, чихэрний дэлгүүр. Ингээд Нээч, миний байшин унчлаа. Бид хоёрын бичлэгийг үзсэн баярлалаа. Subscribe, тэгээ like дараарай. Баяртай. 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 Нэг хараад байна шүү дээ. Баяртай. Баяртай.